Оо байна. LGBT төв хүн бүрт хүний эрх, шударга ёс нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ыг сонсож байна. Яа, сайн байцгаана уу сонсогчдоо, шинэ оны мэнд. Тэгээ шинэ он гарсантай холбогдуулаад та бүхэндээ зөндөө шинэ дугаарууд бэлдсэн байгаа. Маш сонирхолтой, урд өмнө нь ерөөсөө сонсож байгаагүй түүхүүд, тэгээд сэдвүүд, бас зочдыг оролцуулах болно. Өнөөдрийн дугаарт бас сүүлийн дөрвөн улиралд ерөөсөө яригдаагүй, хөндөгдөөгүй сэдвийн талаар ярихаар манай зочин маань оролцож байна. Гэхдээ яг бид хоёр мессенжер ярьж байна л та, хол байдаг болохоор уулзаж чадаагүй. Тэгээ сайн уу? Өөрийгөө манай сонсогчдод танилцуулаарай. Аа за, сайн байцгаана уу? Намайг Оюу гэдэг. Одоо яг Солонгост сурж байгаа болохоор яг өөр биеэр очиж чадаагүй. Гэхдээ 100 очихдоо уг нь очъё гэж бодсон юм аа. Тэгээд ялтчгүй зов таараагүй ингэж ярихаас өөр аргагүй болчиход. За тэгээ өнөөдрийн сэдвийн талаар хоёулаа сонсогчдод хальт цухуйлгая тий. Өөрийгөө яг юу гэж тодорхойлдог вэ? Яаж илэрхийлдэг вэ? А энэ айгүй шинэ нэр хэллэг байх л та. Asexual гээд ийм дэлхийн чиг баримжааны нэр хэллэг байгаа л та. Сонссон хүмүүс айгүй их байгаа. Үнэнийг хэлэхэд би өөрөө ч гэсэн бараг 2 жилийн өмнө ерөөсөө энэ талаар юу ч нэг ч удаа сонсож байгаагүй. Тэгээд ер нь бол юу гэх юм бэ, би одоо 25 настай. Би яг жилийн өмнө биш ээ. Ноднин 100 билүү хэзээ санахгүй байна. Яг л подкаст сонсож байсан байхгүй юу. Тэгэхээр LGBT төвийн ажилтан гээд нэг хүн ярилцлаганд орж ирсэн гэсэн Булан гэдэг нэртэй байсан баг. Ярьсан тэр хүний яриаг сонсчоод ингээд хичнээн оройтсан ч арай биш юм аа, 25 нас. Гэхдээ миний хувьд айгүй оройтсан нас байхгүй юу. юу гэх юм бэлгийн чиг баримжаагаа ойлгож ухаарахад. Тэгээд тэр хүнийхээ сонсож байгаа тэр хүн 20 нас гараад 22 таад яг баттай тодорхой болсон гэх юм уу. Тэрийг сонсчоод би ер нь өөрийгөө ч гэсэн ерөөсөө тэр талаар бодож үзэж байгаа байхгүй. Тэгээ тэр үед яг толгойнд орж ирсэн юм. Бусад хүмүүсийн хувьд биш, яг өөрөө өөртөө яг тодорхойлсон дээр юм болоо гэж бодсон. Тэгээ тэр үеэс эхлээд интернетээр хайж байгаа байхгүй. Яг өөрийнхөө симптомыг юу гэдэг билээ. Төрж байгаа тийм гэх мэтгээ ярьсан байдлаа. Тэгээ ингээ хайгаад үзэхээр ер нь бол bisexual эсвэл энгийн heterosexual гэсэн тийм ерөөсөө хариулт гарч ирэхгүй. Яг YouTube-аар би нэг бичлэг үзэж байхад asexual гэдэг анх удаа сонсч байсан байхгүй. Asexual гэж ер нь би asexual гэж хайгаагүй. Зүгээр ямар ямар тийм бэлгийн чиг баримжаа байдаг юм бол гэж хайж үзэж байгаа. Сонин таарсан тэр бичлэгээс таараад үзсэн чинь бүр яг намайг яриад байгаа юм шиг санагдаад. Айгүй олон хүмүүс ингэж хэлдэг байна. Үнэхээр яг намайг яриад байгаа юм шиг санагдаад. Тэгээ тэр нь юу байсан гэхээр asexual гэхээр яг бэлгийн хувьд гэх юм уу. Sexually ерөөсөө хэнд ч татагддаггүй. Ижил хүүстэй байсан ч эсрэг хүүстэй байсан ч ерөөсөө тийм татагддаг гэсэн ойлголт ерөөсөө байхгүй. Гэхдээ тэр нь яг секс дуртай дургүй гэсэн асуудал ерөөсөө биш. Анхнаасаа тийм ерөөсөө attraction байхгүй. Ерөөсөө тийм татагдах гэсэн ойлголт ерөөсөө байдаггүй гэх юм уу. Тийм, одоо яг энэ дээр хамгийн одоо сонсогчдод маань айгүй шинэ санагдчихэж магадгүй, зарим нь мэддэг байж магадгүй. Одоо яг ийм хүнд татагдах чинь бас арай өөр мэдрэмж байгаа штэ тий. Сэтгэлийн хувьд татагдах, тэр хүнийг хайрлах мэдрэмж өөр, бас бэлгийн хувьд тий, яг одоо sexual гээ сексийн хувьд гэх юм уу, бас татагдах, тэр хүнээ хүсэх ч юм уу мэдрэмж гээ бас тусдаа байгаа. Тэгээд asexual хүмүүс маань яг бэлгийн хувьд бол тийм аймар хүчтэй мэдрэмж төрдөггүй, хүчтэй татагддаггүй, нэмээд бараг зарим нь хийдэггүй ч юм уу, хийдэг ч яж болно, бас нэг тийм ерөнхий нэр томьёо байгаа шүү дээ, тий. Дотроо бас янз янз байгаа. Дотроо айгүй олон нэр томьёотой л юм билээ. За, өөрийгөө одоо яг олж мэдснээс хойш яг ямар санагдсан бэ? Яг мэдчихэд бол үнэн хэлэхэд баярлах яг 40% нь баярлах, 60% нь аймар санаа зовсон. Юу гэх юм. Манай гэрийнхэн ч ер нь манай найзууд ч гэсэн мэддэг байхгүй юу. Ялангуяа манай гэрийнхэн одоо сүүлийн бараг их сургууль төгснөөс хойш ихээр 22-оос хойш одоо нөхөрсөдөр гэх юм уу, ирээдүйн амьдрал юу бодож байгаа гэж надаас асуудаг болсон байхгүй юу. Өмнө нь ерөөсөө тэр талаар нэг ч яриа явж байгаагүй байхгүй юу. Өсвөр настай байхад ч юм уу хэзээ ч юм. Тэгсэн мөртлөө яг сургууль төгсөөд 22 нас хүрсэн чинь одоо ингээ найз залуу энэ тэр байна уу? Ирээдүйд юу гэх юм таны сайн хүнээр сонгоорой энэ тэр гэсэн яриа бав баваар гарч эхлэв. Тэр үед би ерөөсөө мэдэхгүй, ерөөсөө хэнийг ч ерөөсөө сонирхдаггүй байсан байхгүй юу. Тэгээ би анх бүр энийг мэдэхээс өмнө өөрийгөө лесбиян юм болоо ч гэж бодож байсан. Ерөөсөө хүн сонирхдаггүй болохоор, хэнд ч татагддаггүй болохоор. Ялангуяа тийм талаараа. Тэгээд дандаа тэр юмнаас зайлсхийгээд яг asexual гэдэгтээ бат. Итгэн цаашийн хүлээн зөвшөөрөөд аа тийм байна гэдгээ ойлгосноос хойш оо яа одоо гэрийнхэнд юу гэж хэлнэ л гэж бодсон. Бусад хүмүүс яг манай гэрийнхэн энийг ялангуяа ойлгоход аймар хэцүү байна. Ялангуяа манай найзууд ч гэсэн ойлгоход аймар хэцүү л байгаа л даа. Гэхдээ ихэнх нь яг тэр талаар ярихгүйгээр зүгээр аа за гээд орхичихсон гэх юм уу. Яг дэлгэрэнгүй ерөөсөн тайлбар аваагүй гэх юм уу. Би өөрөө ч гэсэн дэлгэрэнгүй тайлбарлана гэхээр аягүй хэцүү. Нэг найздаа тайлбарлах гэж үзсэн байхгүй юу. Тэгэхээр яг юу гэх юм. Тэр найз зүгээр энгийн найз охинтой л хүндэлдэг. Тэгээ манай найз ерөөсөө секс гэсэн зүйлийг хосуудын харилцаанаас ингээд авчихаар юу үлдэж байгаа гэж надаас аягүй их асуусан. Гэх юм. Яг ямар нэг тийм энэ харилцаа ч юм уу харилцаа ч үлдчихэл байгаа л даа. Гэхдээ аягүй том хэсэг юм шиг байна. Хүмүүс нь энгийн ч юм шиг. Хүн болгоны харилцаа. Тэгээ аягүй секс гэсэн аягүй том хэсгийг нь амьдралаас нь авчихаар ерөөсөө итгэхгүй гэх юм уу. Тэгээд яаж хүнтэй юм үерхэх юм ч юм уу. Нөгөө тал чинь ч гэсэн чамайг ойлгохгүй юм. Тэр ер нь л ойлгоход аягүй хэцүү. Тэгээ би нэг жишээгээр тайлбарласан байхгүй найз аягүй найзтай. Ингээд манай тэр найз цөв идэх аймар дуртай байхгүй юу. Тэгээд чи цөв идэх дуртай. Тэгээ хүн болгон ер нь цөв идэх аягүй дуртай шүү. Дургүй биш юм гэхэд цөв байвал ер нь л идэнэ шүү. Өөр хоол байхгүй л гэхэд. Тэгэхээр яг миний өнцгөөс авах юм бол би тэр цөв гэдэг хоолыг ерөөсөө идэж бол чадна. Гэтэ идэх ямар нэгэн дуршил ерөөсөө төрдөггүй гэж ойлгвол болно гэж тайлбарласан байхгүй. Тэгэнгүүт яхаараа цөв гэдэг дуршил төрдөггүй юм чинь хүн болгон төрхөөс нь заяагдсан зүйл юм биш ээ. Чи цагаан болдог юм энэ тэр гэх. Тэр нь дуршил төрдөггүй гэдгийг ойлгоход аягүй хэцүү юм шиг. Дуршил төрдөггүй гэхээс илүү ямар ч сонирхол төрдөггүй. Тэрнээс биш ер нь бол asexual дотроо бэлгийн харилцаанд ордог хүмүүс ч байгаа, ордоггүй хүмүүс ч байгаа. Яг хувь хүний сонирхол биш сонголт ч гэсэн. Ер нь л анханасаа дисдаралаар нь ярих юм бол хүмүүс чинь ингээд ямар нэгэн дур хүсэл төрж ээж хийн штэ. Эхний шатных нь дур хүсэл гэсэн юм байхгүй. Зүгээр шууд зүгээр бэлгийн харилцаанд орж чадахын хувьд л болно. Ямар нэгэн хүүхэдтэй болох зорилгоор ч юм уу эсвэл найз залуу найз охин хүсээд ч юм уу. Ер нь бол чадахгүй ерөөсөө дуртай дургүй гэсэн асуудал ерөөсөө яригддаггүй гэх юм уу. Зүгээр өөрийнх нь motivation гэсэн урам зориг гэх юм уу. Хийх хүсэл хийх хүсэл өөрийг нь өдөөж өгдөг ямар нэгэн тийм мэдрэмж жоохон бага. Тэгээ тэрнтэй холбоотойгоор хүмүүс энэ талын мэдрэмж аягүй бага болохоор ерөөсөө ямар ч юм мэдэрдэггүй тийм хөлтөн хүмүүс гэж аягүй их тийм яриа барьдаг л даа. Гэтэ зөвхөн тэр ерөөсөө сексийн үед хүн эсрэг хүйснийхээ ч ижил хүйснийхээ ч хүнд татагддаг гэдэг тийм асуудлыг өөр бусад мэдрэмжүүдтэй нь хойлж аягүй хүмүүс их ойлгодог байхгүй юу. Тэр талын мэдрэмж байхгүй болохоор хүнийг хайрлах ч юм уу, хүнийг өрөвдөх, уучлах ямар ч бусад ямар ч мэдрэмж нь бас байхгүй гэж шууд утгаар хүлээж аваад. Тэгээ аягүй юу ч мэдэрдэггүй хөлдөн хүмүүс гэсэн тийм broken хүмүүс гэж аягүй шүүмжилдэг гэх юм уу. Тийм, ямар нэгэн байдлаар л дээ. Ямар нэгэн байдлаар багадаа хүчирхийлэлд өртсөн ч юм уу, буруу ойлголт авсан эсвэл одоо бэлгийн харилцаанаас жигшдэг хүмүүс гэж бас шууд ойлгоод байдаг тий. Тийм, тэр бас тусдаа ойлголт. Тэр нь ерөөсөө asexual биш байхгүй юу? Юу гэх юм. Одоо bisexual, homosexual гэдэгтэй адилхан хүрэлхийн бэлгийн чиг баримжаанууд байгаа шүү. Яг тэрний нэг хэсэг байхгүй юу? Тэр ямар нэгэн траума осолноос үүдэлтэй одоо тийм дургүй болсон тохиолдлууд болохоор арай тусдаа нэр хэллэгтэй байсан юм уу? Тийм тохиолдлоор asexual болно гэж бол ер нь байхгүй. Тэр нь болохоор тэр чинь нөгөө юу гэх юм эцсийн эмгэгтэй холбоотой болохоос биш ямар нэгэн бэлгийн чиг баримжаатай ерөөсөө холбоотой биш болохоор тэр бол 100% тусдаа ойлголт. Тэгээ яг bisexual, homosexualтай адилхан asexual гэдэг нь ерөөсөө төрөлхийн хүн яг багасаа хэдэн настайдаа ч авахар ойлгож байна шүү. Анхандаа энэ asexual гэдгийг аягүй тусдаа ойлголт гэж ялангуяа LGBT хүмүүсээс хүмүүс дотор ч гэсэн asexual гэдгийг юу хүлээн зөвшөөрөхгүй байж байгаад аягүй дэлгэрэнгүй судалгаа энэ тэр хийгээд хэлсэн л. Тэрнээс анханасаа л энийг LGBT хүмүүс ч гэсэн хүлээн зөвшөөрөхөд аягүй хэцүү байсан гэх юм уу. Энэ дээр тэгээд дахиад хүн болгон аймар өөр гэдэг юм явж байгаа юм л даа тий. Хүн болгон яг ижилхэн байх албагүй бүгд өөр гэдгийг ойлгож ухаарах нь аймар чухал гээл. Тийм яг тэр 2005 оноос хойш 2000 оноос хийсэн судалгаагаар яг дэлхийн нийт хүн амын 1% нь asexual гэсэн судалгаа гарсан байсан юм лээ. Тэрийг сонсчоод баярлсан л юм даа. Гэхдээ ер нь миний эргэн тойронд тэр 1% нь би л юм шиг. Трансгендер хүмүүсийг бас 1% нь гэж үздэг. Тэгэхээр байж л байгаа гол нь нөгөө ойлголт бас яг өгөх нь аймар чухал эдэн штэ. Эхлээд тэр хүн энэ ойлголтыг өгсөний дараа тэр хүн өөрийгөө мөн үү биш үү гэж бас бодно. Бас ингээл аймар эргэлзээл өөрийгөө яаж тодорхойлохоо мэдэхгүй хүмүүс явж байж магадгүй. Би бас нөгөө asexual хүмүүсийг ингээл Монголд хайгаад <laughs> нэг тийм тэр community тэр олон нийтийг бүрдүүлэх юмсан гэж аймар боддог, хүсдэг. Бас тийм ярилцах орон зайтай байгаасай гээд дээрээс нь asexual хүмүүсээс хоорондоо болзвол бас амар штэ илүү ойлголцоход амар тий би биендээ гомдох нь ч бага юм шиг санагдаад би нөгөө саяхан нэг Google-д үзсэн байхгүй юу. Тэгээ нэг дүр нь бас ингээд аягүй их эргэлзээд өөртөө. Би ингээд гей биш, straight биш юм байна. Би өөрийгөө хэн гэдгийг ерөөсөө ойлгохгүй байна. Би бүр bi ч биш юм байна гээд. Тэгсэн чинь эмэгтэй найз нь чи тэгвэл asexual юм биш үү? Чи тэр талаар судалж үзсэн үү мүзсэн үү гээд. Тэгээ өөртөө come out хийгээд ойлгоо хийжсэн чинь нэг болздог хүүхэндээ хэлдэг байхгүй юу? Би саяхан өөрийгөө мэдсэн, би asexual юм билээ. Чамд хэрвээ хэцүү байвал хоёулаа цаашид болзохгүй байж болно. Гэхдээ би чамд үнэнээ хэлэхийг хүссэн юм гэж яриад. Тэгсэн чинь нөгөө хүүхэн аймар хөөрхөн за би тэрийг чинь мэдчихсэн. Тийм болохоор би чамтай болзоод байдгийн. Би ч гэсэн asexual гээл за юу. Аймар романтик санагдсан шүү дээ. Бас манай вебсайт дээр нэг asexual gay хосын тухай мэдээ байдаг. Тэгээд гэхдээ хүмүүс нэг коммент энэ тэр бичээгүй ч гэсэн тэр үед бас нэг жоохон бодсон л гэж бодно шүү дээ. Тэгээд YouTube-аар хайгаад үзсэн ч гэсэн одоохондоо asexual гэдэг ойлголт одоохондоо хүртэл аягүй бага гэх юм уу. Яг хөө мэдээллүүд бол байгаа л даа тэгсэн мөртлөө яг ил гарч ирсэн хүмүүс аягүй цөөхөн. Би ч YouTube-аар зөндөө хайсан. Ер нь бол байнга үзээстэй л дэмжээстэй л. Одоо хэрвээ өөртөө бас эргэлзэж байгаа хүүхэд байвал юу гэж хандаж хэлэх вэ? Хүн ч юм уу? Яарах хэрэггүй л гэж хэлэх хэрэгтэй. Ямар нэгэн юм хариулт олох гэж нэг яарах хэрэггүй. Яг байгаа одоо асуудалтай байсан ч ямар нэгэн асуудалтай байсан ч тэрийгээ шийдэх гэж нэг яарах хэрэггүй. Угаасаа цаг нь ирэхээр бүх юм болно. Тэгээд тэрнээс өмнө юу хийж чадах вэ гэх юм бол ямар нэгэн эргэлзээ байгаа бол тэрийгээ хүмүүстэй ярихаас нь урьдчилаад яг өөрөө өөртөө яриад өөрөө өөртөө бат итгэлтэй болсныхаа дараа хүмүүстэй ярих хэрэгтэй болохоор тэрнээс өмнө өөрөө өөртөө итгэхийн тулд одоо юу гэх юм одоо интернет аягүй хөгжсөн болохоор интернетээр өөртөө тохиолдоод байгаа бүх шинж тэмдгээ хийгээд хайхад бол ер нь за 100 үнэн гэх юм ахэд 60% үнэн мэдээлэл гарч ирэх л. Тэр дундаас өөрөө шүүж байгаад дүгнэлтээ хийснийхаа дараа ер нь өөрийгөө asexual юм уу даа гэж бодож байгаа хүүхдүүд жоохон ядаж нэг 2 жилийн хугацаанд өөрийгөө харах хэрэгтэй гэх юм уу. Яг өсвөр нас болохоор тийм эмзэг энэ тэр гэсэн яриа ярихгүй л дээ. Хүлээх хэрэгтэй. Хамгийн их бодогддог бодол яг юу вэ өөрийнхөө талаар? Би ерөөсөө багасаа аягүй дуугай тэгээд нэг тийм ганцаараа явдаг хүүхдээс байхгүй юу. Найзууд олон ерөөсөө байхгүй. Нэг хоёрхон ч юм. Одоо ч гэсэн ерөөсөө тав хүрэхгүй найзтай байхгүй юу. Тэгээ ер нь боддог байсан. Багасаа тийм зожиг байсан болохоор ийм болчихсон болоо ч гэж бодсон. Тэгээд бусад хүмүүсийн түүхүүдийг хараад байхаар ерөөсөө тэрнтэй нэг холбоотой биш. Тэгэхээр asexual-ууд ер нь жоохон дуугай талдаа. Багшаа нэг introverted хүмүүс дэлхийн хүмүүс. Хамгийн их бодогддог байсан бодол нь би тэгээд найддаг байсан юм гэх юм уу. А ингээд жоохон юм бодож эхэлснээс хойш одоо өсвөр насндаа ч юм уу. А би ингээд эрэгтэй хүн сонирхдаггүй эмэгтэй хүн сонирхдог юм болов уу. Хэрвээ тийм бол надад бас аюу их боломж байгаа юм байна даа гэж боддог байсан нэг хэсэг. Тэгээд тэрнийхээ дараа asexual гэдгээ жоохон ойлгоод сэжиглэж эхэлсэн үедээ тэр одоо гэх нийт хүн миний хувьдыг мэдчихээд яг энгийн heterosexual ч юм уу энгийн харилцаатай хүмүүстэй үерхэж болно л доо. Тэгэхээр жоохон төвөгтэй нөгөө эсрэг тал нь ойлгох үгүй бас ойлгохгүй гэсэн баталгаа байхгүй, ойлгоно гэсэн баталгаа байхгүй. Ер нь asexual хүн asexual хүнтэйгээ болзоход бол хамгийн амар арга гэх юм уу. Хамгийн энгийн тэгээд ойлгомжтой бие биэнд ямар ч буруу ойлголт үүсгэх хэрэггүй харилцаа штэ. Тэгээд тэрийг сонсчоод би яг угаасаа юм дуугай тэгээ ганцаараа тэгсэн мөртлөө ингээд одоо LGBT хүмүүс чинь нийгмийн цөөнх гэж явж байгаа шүү. Хэрвээ би ядаж лесбиан байсан бол ядаж надад жоохон боломж байсан байна гэсэн чинь лесбиан биш юм шиг байна. Тэгээ ингээд asexual гэхээр бүр ингээд тоон цөөрөөд гэх юм уу. Надад байгаа боломж нь жоохон багасаад. Тэгээ тэрнээс хойш би ингээд ерөөсөө хүүхдлээ ганцаараа л явах юм даа л гэж боддог. Тэр бодол нь тэгээд аймар айдастай байсан уу эсвэл за гэж бодсон уу? Мэдрэмж нь. Би бүр дассан байх юм талаар. Багасаа нөгөө нэг ганцаараа жоохон бие даасан байсаар байгаад өөр юм гэсэн бодол сууцсан тэгээд жоохон зөрөөд хичээлэх юм. Хүмүүстэй ер нь жоохон таардаггүй байхгүй. Тэгээд дээрэс нь asexual юм мэдчихээр ингээд яг хөө би тэгээ гадаад найзуудтай хэлэхээр гадаад найзууд болоо тийм үү гэж ойлгоод байгаа байхгүй юу. Тэгсэн мөртлөө ингээд харах юм бол жоохон юм одоо жишээ нь ийм юм байдаг штэ. Ингээд шинээр хүмүүс танилцлаа. Тэгээд ингээд эрэгтэй эмэгтэй хүмүүс дээр жишээ аваад ярьчих. Эрэгтэй эмэгтэй хүмүүс хоёр ингээд танилцаад ингээд эрэгтэй эмэгтэйдээ жоохон талтай. Эмэгтэй чинь жоохон талтай ингээд би нэгээ сонирхлоо доо. Тэгээд ингээд жоохон яриаг гүнзгийрээд ингээд явж байсан чинь эрэгтэй ч юм уу би ингээд asexual гэдгээ хэлсэн гэж бодоход эмэгтэй яг тэр хүртэл сонирхож байсан сонирхол нь жоохон буурчдаг гэх юм. Аа ингээд ойлгож байна, ойлгож байна, ойлгож байна. Гэхдээ яг би чамтай нэг харилцаагаа гүнзгийрүүлэхээр биш юм байна гэдэг хариулт сонсдог гэх юм уу. Аа тэгэхээр их хүмүүс нэг харилцааны үе шатууд нь ингээд ахих тусам ингээд одоо жоохон дотносох шатууд байгаа шүү. Тэгэхээр asexual-уудын хувьд чинь тэр яг гүнзгий дотносох тийм бэлгийн харилцаа байхгүй гэсэн үг шүү. Тэрийг тийм ойлголт нь хамгийн түрүүнд хүмүүсийн толгойд буудаг болохоор аа за тэгвэл хоёуланд нь ер нь ирээдүй харагдах юм даа л гэсэн бодол хамгийн түрүүнд төрдөг болохоор тэрийг нь би жоохон анзаарсан гэх юм уу. Шинэ найзуудтай танилцсан ч гэсэн аа нэг хол найзлах сонирхол байхгүй юм байна гэдг нь аягүй мэдэгддэг гэх юм уу. Тэр жоохон харамсалтай. Тэгээ тэлээгээд би миний зүгээс хийж чадах юм ер нь бол байхгүй шүү дээ. Тэр хүнд тийм байх чинь би одоо яалтаж л. Өөрийгөө өөрчилж чадахгүй. Тэр хүнийг ч өөрчилж чадахгүй. Тийм болохоор зүгээр хэн хэнийхээ цаг өрөөд явах хэрэгтэй салж байгаа тохиолдол аягүй. Тэгэхээр чинь ингээ иймэрхүү тохиолдлууд буцагдаад ирэхээр жоохон итгэл алдрах гэх юм уу. Тэгээ тэрнээс үүдэлтэй яагаад за ер нь нэг таарз тохирох хүн ер нь таарлах хүн бол угаасаа тэр угаасаа хүнтэй таардаг гэлгүй тэрэн дээр нэмээд ингээ asexual гэдэг юм бичээр ер нь тийм байна даа л гэж боддог. Ер нь сүүлийн бодогдож байгаа юм. Тэгээд ч тэр нөө анх хүмүүстэй танилцахдаа ерөөсөө asexual гэдэг ерөөсөө нэг зарлаад яваад байгаа юм биш л дээ. Тэгэхээр би яг ингээд нэг цаг 2 цаг ярилцаад дажгүй санагдсан хүмүүстэй л ганц хоёр хүнд хэлж үзсэн байхгүй юу. Тэгээд тэр жишээнээс авахад ер нь дараа дараагийн удаад ер нь хэлэхгүйсэн дээр ч юм уу. Гэхдээ хэлэхгүй гэхээр тэр хүний ч цаг үрээд миний ч цаг үрээд гэж бодоод ер нь шулуухан хэлцдэг л дээ. Одоо ингээд иймэрхүү асуултуудыг хэрдгүү одоо аль аль хүмүүстэй энэ бэлгийн харилцаанд орж үзчихэд шийдээч ч юм уу, орж үзээгүй юм байж чи өөрийгөө дүгнээд байгаа юм биш үү, эсвэл сайн хүнтэй хийгээгүй юм биш үү ч юм уу, тийм айгүй хувийн асуудал руу чинь хандсан асуултууд ирдэг үү? Бүр наад чинь бүр номер 1 асуулт. Бүр байнга асуудаг асуултуудын номер 1 асуулт гэх юм. Тэгээ тэр нь юу гэж хариулах юм бэ? Би яг хүнд бүр яг бүр үхэн хатан сайн болж үзсэн үү гэх юм бол ер нь үзээгүй байхгүй юу. Тийм болохоор яг миний энэ үзээгүй гэдэг хариултыг айгүй өлгөж авдаг байхгүй хүмүүс. Чи ингээ үзээгүй мэдээд яаж мэдэж байгаа. Одоо жишээ нь түрүүний хоолны яриагаар бол цөөвэн гэдэг хоолыг идээгүй идэж үзээгүй гэж яаж дуртай дургүй эсвэл цаашдаа идмээр байгаа үгүйгээ яаж шийдээд байгаа гэж айгүй асуудаг. Тэрэн дээр нь би одоо хариулах юм. Ер нь бол яаж ч хариулсан тэр хүмүүсийн бодол бол өөрчлөгдөхгүй энэ бодлоор. Энэ дээр тийм миний бол хэлэхийг хүссэн юм болохоор хүн өөрийнхөө мэдрэмжийг яаж мэдрээд, яаж илэрхийлээд, яаж тодорхойлж байгаа нь тэр хүний эрх учраас заавалчгүй гаднах хүмүүс шүүх албагүй те. Чи asexual биш юм биш үү гэж ч юм уу эсвэл наадахаа сайн бодож үз гэж хэлэх эрх байхгүй байхгүй юу уул нь. Тэгэхээр би арай ч тэгэж боддоггүй л дээ. Тэр хүмүүс юу гэж бодно уу? Надад нэг ерөөс хамаагүй. Юу гэх юм би тэр хүмүүсийг тулд тэр хүмүүсийн бодлыг үгүйсгэхийг батлах гэж хаашаа хүнтэй унтах юм уу? Тэгээ хүнтэй унтаж үзснийхаа дараа би asexual гэдэгтээ итгэж байна, 100 итгэлээ ингээд үзсэн. Тэгээ болохгүй байна гэж хэлвэл чи итгэх юм уу гэд найзуудтай хэлэхээр арай ч тэр нь тийм биш л дээ гэж байгаа байхгүй юу. Тэгсэн мөртлөө ер нь тэр хүмүүсийн дотор бол ер нь чи хийж үзснийхаа дараа л надтай яар гэсэн бодол байгаад байгаа шүү дээ. Тийм энэ дээр бүр asexual гэлтгүү одоо жишээ нь L лесбиан охиныг чи эрэгтэй хүнтэй унтаж үзчихэд өөрийгөө дахиж тодорхойлсон дээр юм биш үү энэ тэр гэж хэлээд байдаг байхгүй юу. Тэгэл хүмүүс Тэр бол байж болох хамгийн бүдөглэг яриа юм шиг миний бодлоор. Тийм ярих гэж байгаа бол зүгээр тэр бодлоо толгой дотор л хадгалах хэрэгтэй. Юу гэх юм. Үнэхээр дотны найз бол яг уу би болгоноос нь дотны найз биш зүгээр нэг хөндлөнгийн хэн нэгэн хүн надад тэгж хэлэх юм бол би чихний хажуугаар л өнгөрөх. Надад тэр үг нь ямар ч нөлөө авахгүй хүч авахгүй гэх юм. Үнэхээр миний дотны найз надад тэгж хэлэх юм бол манай найз <coughs> надад санаа зовоод ч юм уу. Үнэхээр <coughs> айлгахыг хүссэндээ ингэж хэлээд байгаа юм шиг байна даа. Гэхдээ яг юм эвтэйхнээр яаж айлгах вэ гэж бодно гэхээс тэрийг нэг би хүн дээр хүлээж авахгүй. Гэхдээ надаас өөр хүмүүс хүн дээр хүлээж авах хүмүүс зөндөө. Яг юм LGBT хүмүүст хэлж болох үг хэлж болохгүй үг гэж зөндөө байгаа шүү дээ. Би тэр Facebook group дээр биш ээ. Facebook хуудсан дээр ч гэсэн харсан л та. Тэрнтэй адилхан хүмүүс хэрвээ найзууд дунд чинь тийм одоо gay, lesbian, bisexual хүмүүстэй байгаа бол asexual хүмүүстэй байгаа гэдгийг нь мэдчих юм бол тэрнээс хойш өөрөө ч гэсэн үг хэлэхээ анхаарах хэрэгтэй юм. Хичнээн найз байлаа байлаа гэж байнга харж үзэн гэсэн юм байхгүй шүү дээ. Тэр сонсож байгаа хүн чинь яаж гомдох уу, сонсож байгаа хүн чинь яаж хүлээж авч тэр нь ямар цаашдын харилцаанд чинь ямар сөргөөр нөлөөлөх үү гэдгийг үргэлж бодож явах хэрэгтэй. За энэ хэрвээ asexual найзтай бол бас яах хэрэгтэй вэ? Энэ тал дээр жижигхэн зөвлөмж өгвөл. Одоо би өрөөнийхөө охинтой цуг амьдардаг байхгүй өрөөндөө хоёулаа. Тэгээ манай найз намайг asexual гэдгийг л мэднэ. Угаасаа мэднэ. Тэгээд би ерөөсөө нууж харна гэх юм. Тэгээд тэрнээс хойш ч тэрнээс өмнө ч би ер нь ингээд намайг анзаардаг байсан юм шиг байна. Би ингээд кино үзэхдээ ч гэсэн эсвэл ямар нэгэн яриа тэр ярихдаа ч юм уу тийм бэлгийн харилцаа гэсэн сэдэв гараад ирэх болгонд дандаа зайлсхийцдэг гэх юм уу. Ерөөсөө наад чинь надад таалагдахгүй ч юм уу. Би ерөөсөө энэ талаар яримаар байна гэдээ дандаа зайлсхийдэг байсан байхгүй. Тэрийг айгүй мэддэг. Тийм болохоор надтай ерөөсөө тэр талын юм ярьдаг. Нэг удаа ярьж үзсэн юм. Энэ талаар огт мэдэхгүй байж байгаа шинээр мэдэж байгаа хүмүүс бол найзыгаа хэрвээ ойлгоё гэж бодож байвал өөрөө эхлээд интернетээр хайгаад энэ чинь asexual гэдэг ерөнхий ойлголтыг нь авчаад авсныхаа дараа тэгээ найзынхаа талаар илүү сонирхсан байх юм бол тусдаа цаг гаргаад ч юм уу ганц хоёр асуулт асуугаад за зүгээр сонирхлоо дарах үүднээс тэгж асууж олон тэрнээс асуугаад. Хариулт авсныхаа дараа ямар нэгэн байдлаар тийм яриа үүснэ шүү дээ. Одоо сексийн талаар. Тэр талаар яриагаа ер нь бол тэр asexual найзтайгаа яриад ямар ч хэрэггүй л гэсэн. Ярьлаа гээд хэн хэнд нь тус болохгүй. Тийм болохоор анхнаасаа зайлсхийгээд ер нь ярихгүй л гэсэн тэр. Тийм талын яриа сэдэв. Asexual хүмүүс, энийг сонсож байгаа хүмүүс өөрийгөө asexual эсрэг эсэхтэй эргэлзэж байгаа хүмүүс хэд байгааг би сайн мэдэхгүй л юм л даа. Ялангуяа Монголд. Тэгээд тийм хүн байгаа бол asexual гэдэг айгүй одоо gay lesbian-тэй харьцуулахад айгүй юм барьцгүй юу. Тийм болохоор өөртөө яг 100% итгэхэд айгүй хэцүү. Тэрийг би бол ойлгоо. Яагаад тэгэхээр хүн татагдах гэсэн мэдрэмж байхгүй болохоор одоо бэлгийн байхгүй учраас тэрийг ялангуяа дөнгөж шинээр мэдж байгаа хүмүүс бол айгүй эргэлзэж хүлээж байгаа юм уу. Яг миний жишээтэй л адилхан. Тийм болохоор яарч ерөөсөө хэрэггүй. Яарч аль нэгэн төрөлд багтах гээд хэрэггүй. Аль ч төрөлд багтах гэж болно шүү дээ. Тийм болохоор үнэхээр тэр одоо бэлгийн чиг баримжаанаас болоод хэцүү байгаа бол ялангуяа asexual гэдгээ мэдснээс хойш хэцүү байгаа тохиолдолд яг түрүүний хэлдгээр тийм community бүрдүүлэх гэж тийм яг өөрийгөө ойлгох, ярилцах тийм адилхан asexual эсвэл asexual биш юм аа гэхээр bisexual gay хүмүүс ч гэсэн чамайг бол 100% ойлгоно гэдэгт бол итгэлтэй байна. Ядаж эсрэг хүйстнээ сонирхдаг хүмүүсээс илүүгээр одоо нийгмийн цонх гэдэг утгаараа ч юм ер нь л ойлгоно. Гэхдээ ер нь asexual гэдэг чинь LGBT дотроо ч гэсэн цөөнхтэй орж байгаа учраас жоохон хэцүү гэдгээ л ойлгож байна. Гэхдээ битгий боож өгөөрэй л гэж хэлмээр байна. Урьд эргэлзэх хэрэггүй. Үнэхээр хэцүү байгаа бол үргэлж тусламж хэн нэгнээс хайж байгаарай л гэж байна. Яг тэгэхээр хүмүүс ялангуяа айгүй дотогшин хүмүүс чинь дотроо юм хадгалсаар байгаа. Тэгээд тэр нь сүүлдээ айгүй муу үр дагавар гаргах учраас ерөөсөө тусламж хэрэгтэй асууж байгаа гэж байна. Би бас энд орсон нэг шалтгаан одоо asexual айгүй цөөхөн штэ. Тийм болохоор хэрвээ хоёр хасын нэг нь asexual бол яах вэ гэдэг юм хийж байгаа. Тэгээд хэрвээ анхнаасаа чиний сайн хүн чинь хэрвээ asexual байвал яаж болох вэ гэх юм бол одоо хэрвээ үнэхээр чи сайн тэгээд тийм гэдэгтээ итгэлтэй байх юм бол юу юуны тухайн зүрэг одоо сексийн талаар ярихаас илүүтэйгээр эхлээд мэдээж энгийн асуудал яадагтай адилхан дотносоод юу гэх бие биенийхээ итгэлийг олж аваад тэгээ үнэхээр хоёр тал юу гэх хоёр тал хоёулаа хоорондоо бие биенээ сайн гэдгээ ойлгосныхаа дараа тэрний дараагаар одоо үнэхээр хүлээн зөвшөөрч чадна гэвэл ийм яриа юм л даа. Үнэхээр хүлээн зөвшөөрч чадна гэвэл одоо эсрэг тал чиний сайн хайртай хүн чинь asexual байсан ч гэсэн тэр нь ингээд хоёулынх нь ирээдүйн харилцаанд ерөөсөн нөлөөлөхгүй зүгээр гэдгийг нь ойлгуулах нь аягүй чухал. Одоо гэх одоо чам байгаа чигээр чинь хөтлөж авч байна гэдгийг ойлгуулах нь чухал. Тэгэхээр тэрнтэй <clears throat> зарим хүн болгон өөр штэ ингээд анхандаа зүгээр гэж бодож байсан мөртлөө явандаа үнэхээр болохгүй байна. <clears throat> Миний амьдралд одоо бэлгийн харилцаа гэдэг бол аягүй жоохон том хэсэг юм шиг байна. Тийм болохоор удаан энэ харилцааг үргэлжлүүлж чадахгүй бэ гэж бодсон тохиолдолд нөгөө эсрэг талдаа буруугаа өгөхөөс илүүтэйгээр бухаас юу гэх юм хэн хэн хоорондоо таарахгүй байна. Тэгээ миний буруу гэдгээ хүлээн зөвшөөрөөд эсрэг талын хүндээ аягүй сайн ойлгуулах нь аягүй чухал гэж би боддог байхгүй. Ялангуяа анхнаасаа asexual гэдгийг мэдчихсэн мөртлөө одоо харилцаагаа үргэлжлүүлэхээр шийдсэн тохиолдолд ч юм уу. Тэгээ дээрэс нь бүр анхнаасаа мэдээгүй байж байгаа чи нэг хүн сайн тэгсэн чи тэр хүн asexual гэдгийг одоо шууд бус аргаар олоод мэдсэн. Тэрнийхээ дараа яаж болох вэ гэвэл ерөөсөө л чиний амьдралд одоо тийм бэлгийн харилцаа хэр чухал вэ? Аль нь чухал вэ ч юм уу? Аль нэгийг сонгох гэж байгаа юм бол ерөөсөө биш. Яагаад тэгэхээр asexual дотроо ч гэсэн бэлгийн харилцаанд ордог asexual байдаг байхгүй. Тэрийг нь одоо demisexual гэдэг. Тэр нь яг одоо үерхэж байгаа хайртай хүнтэйгээ яг гүн гүнзгий харилцаа тогтоосон үедээ бие биендээ 100 бат итгэсэн үедээ ч юм уу бэлгийн харилцаанд орох бол ерөөсөө асуудал байхгүй. Тийм болохоор яг бүх asexual-ууд ерөөсөө секс хийдэггүй гэж ойлгож бол ерөөсөө болохгүй. Тийм болохоор асуудал харилцаанд үед нэг иймэрхүү. Ерөөсөө л аягүй сайн ярилцал гэж байгаа юм биш үү тий? Бүр маш сайн ярилцаад сайн ойлголцсон чухал гээд. Тийм. Тэгээ гол нь дэш дараалалтай харилцаагаа авч үзэх хэрэгтэй юм. Хамгийн түрүүнд ингээд яагаад секс хийдэггүй, яагаад гэсэн асуудлаар булахаас илүүтэйгээр өөр зүйлүүдийг нь сонирхох хэрэгтэй гэх юм. Яг одоо түүхийг нь ч юм уу. Тэгэхээр ямар ч гэсэн яагаад гэдэг асуудлаас асуулт аягүй том асуулт байхгүй юу? Хариулахад аягүй хэцүү. Тийм болохоор яваа явандаа яагаад гэдэг асуулт асууж болно. Хамгийн түрүүнд. Энэ дээр бас нэмээд хэлэхэд манай эрүүл мэндийн хөтөлбөрийн менежер Энхмаа ганцаардсан уулзалт явуулдаг. Энэ дээр ирээд чөлөөтэй ярилцаад, үгүй ярилцахыг хүсэж байгаа бол манай LGBT төвийн офис дээр ирээд ярилцаж болно. Аа тэгээ цаг авахыг хүсвэл манай Facebook пэйжээр юм уу утсаар холбогдоод цагаа баталгаажуулаад ирээд үнэ төлбөргүйгээр уулзаж болно шүү гэж хэлмээр байна. За, өнөөдрийн зочиндоо маш их баярлалаа. Тэгээд таны түүхийн ачаар олон хүмүүс зөв мэдээлэлтэй болоод зарим asexual хүмүүс бас одоо өөртөө ижилхэн хүн байгаа юм байна гэж урам зориг авсан байх гэж найдаж байна. Баярлалаа. Баярлалаа. За, баяртай. Баяртай. LGBT төв хүн бүрт хүний эрх, шударга ёс, нэр төр. Та яг одоо Mongolian Queer podcast-ыг сонсож байна.